Монгол улсын эдийн засгийн нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг одоо ингээд батлах гэж байна. Урт болон дунд хугацааны хөтөлбөрийг одоо хэр зэрэг уялдаатай байгаа энэ салбар салбараар нь чиглэл зорилт нэг эдийн засгийн өсөлтийн үр өгөөжийг нэмэгдүүлэх, зорилт хоёр макро эдийн засгийн эрсдэл даах чадварыг нэмэгдүүлэх гэдэг ингээд заасан дотроо хүснэгт хэлбэрээр сая бас Эрдэнэт гишүүн хэлж ийн л да энэ зүгээр төсвийн асуудал дээр нэг онцгой анхаарал тавьж ирсэн тийм баг тогтсон жишг болчлоо гэд. Тэгээ энэ дээр яг нэг сайшаалтай байгаа юм нь бол Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлалын заалт бүрээр нь яг тэр тэддгээр заалттай энэ ингэж уйлдж байгаамаа. Засгийн газрын мөрөө хөтөлбөртэй ингэж уйлдж байгаамаа гэдгийг нь ингээд заагаад өгсөн нь бол сайн хэрэг, сайшаалтай. Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлалын тухайд бас нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн 17 зорилтын энэ зорилтыг ингэж хэрэгжүүлэхэд ийм чиглэлээр ажиллаж байгаамаа гэдэг хөгжлийн урт хугацааны бодлоготойгоо бол үндсэн чиглэлийг уйлдуулах талаар бас хичээж ажилласан нь бол харагдаж байна. Гэхдээ энэ үндсэн чиглэлийн энэ ерөнхий том зургийг хараад бол би бас жоохон сэтгэл дундуур байна л та. Тэгээд тодорхой заалтуудын ингээд тусгасан байгаа боловч яг доктортой хөгжлийн үзэл баримтлалын нийт заалтуудыг нийт дүнгээр нь авч үзэх юм бол хөгжлийнхаа урт хугацааны бодлого сайн тусгаж чадаагүй гэсэн юм ерөнхий дүгнэлттэй байна. Тэгээд тодорхой заалтууд дээр яриад дээр задлаад яриад дээр болж гин. Жишээлбэл одоо энэ доктортой хөгжлийн үзэл баримтлалын одоо ядуурлыг бууруулах, өсөглөнг арилгах, дээр нь хүний одоо хөгжлийн асуудууд боловсрал эрүүл мэндийн чиглэлүүд нь бол бас бүрэн цогцоороо тусаж чадаагүй гэдэг нь бол харагдаж байна. Монгол улс маань анх энэ нэгдсэн үндэсний байгууллагын энэ доктортой хөгжлийн зорилтуудыг дэмжиж яснаас хойш анх одоо 2019 онд одоо 6 сард дээд хэмжээний уулзалтанд өндөр хэмжээний уулзалтанд очиж манай доктортой хөгжлийн зорилтууд биелэлт хэр байгаа вэ гэдэг чиглэлээр бас өөрсдийнх нь талаа зүгээс бас мэдээлэл хийхээр бэлтгэж байгаа. Тэгэхээр энэ 19 оны үндсэн чиглэл дотроо бол энэ доктортой хөгжлийн зорилтуудаа бол бас хэрэгжүүлэх энэ алсын хараа бол тийм сайн бүрэн дүрэн тусаж чадаагүй гэж харагдаж байна. Тэгэхээр бид бол зөвхөн мөнгөний тоотой хөцөлтгөөс гадна мөнгөний дүнтэй тэр нь бас хэр бодиттой таагаа. Нөгөө төгөр том зурга харах юм бол 1212 заалтуудыг нь сонгож аваад ингээ тойрог дээр хийх ажил маягтай ингэж хандмааргүй улс орны хөгжлийн алсын хараа чиг баримжаагаа нилээд өргөн үрээтэ харж ажиллах шаардлагатай харагдаж байна. Тэгээ энэ дээр бас сангийн яамыг бас онцгой анхаарч ажилласаа гэж хүсэж байгаагаа энд хэлмээр байна. За баярлалаа. Гүшүүд үг хэл.